Prostor filmimiz uzul çöğen. Oy, oy. Dini gönü okun içi olsa. Çama kurgu çıkçıd. Tığı bir tanı dindesi yaptın suçildi. Энэ бүр ойртой нэг галзуу хүн шиг яваад байсан юм аа. Энэ өмнөх цахианы чи хариу гэж хэлүүлсэн шүү. Нэг л мэдхэд 10 жил өнгөрцөн байх юм. Мэс нуу мууга уу. Тэцүү хэн газар хүн сайн төрөхтэй байгаад яах. Тэр сайн төрөгөө төллөө гэж. Нэг цагч дулаах гэж чаддаг шүү. Бодит амьдралаас сэтгэвэн бүтээ. Манай байгаль хүн дотоод жүрмэд. Нэг сайн төр уурчлах нь байршуулаад машин авах. Номер нолик. Баталгаа. Хайхан. Миний хандлага болохоор цайхан байд. Хайр халамж. За миний хүмүүд ээ. Аван цайны юм яваад ирэй. За юу. Сэтгэл зүй. Баг хэрийн бэлт засчихсан. Хитэн досом. Хүнд үлчэж байгаа бол үлчсэн шиг үлчлээч. Танах мөн үү ямар амар онгор шиг юм бэ? Хойч чим малмаар ээ. Ямар гоё юм шинээр ирж байгаа бэ? Ярчаа хүнд. Олонцолгуудад ингэж үлдэн шүү дээ. Сайн аав уран сайхны кино. Бодит амьдралаас сэтгэвлэн бүтээв.